Орноос бос. За, ор дээрээ татаа байж заяа. Айгүй босооч аа да дараа гарч босооч аа. Айгүй. За за андаа одоо ослоо. Дагаа бос. Оо, бос. Ингээ хөвтөд байгаа. Яага босхгүй юм? Яа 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 яа. Яава. Дараа байж байж рүү тавчлаа. Яасан юм бэ? Энэ хөл гарыг барьж өгөл дээ та нар. Йоо, яг баригдах чинь шүү дээ. Хэдүүлээш нөгөө юу бодлоос аа? 96 сар болчлоо шүү дээ. 90 цаг хугацааг яаж авна гэж бодож исэн. 90 л энэ захны даваа маваг хадах гэж өстө өддөг үе. Одоо ч нөгөө юу бодол гоё ойдог болчихжээ. Хард би. Нэр захны давуу гэснээс ичээс та сургалтын дүү амар манараа нөхөр байсан шүү дээ. Захны давуу хадах гэсэн. Үгүй би яасан? Гítэл байхгүй гэж явж ирсэн. Чи сургалтын төвд чинь ор байхгүй, гítэл байхгүй гэж гүйж ирсэн шүү дээ. Нэр тэгч би байгаагүй шүү. Яг юу болсон яриад өгч. Гэхдээ яг л сургалтын дүү хугацаанд энэ чи яг ингэсэн бохгүй юу та. За цэргүүд захны давуу солилцсон уу? Тийм. Гítэл мэтэл таарж гин үү? Тийм. Үгүй. Яа. Гítэл алгасан. Юу? Гítэл алгасан. Нөө цагаан даваа болоод нөө хөрөнгө шүү дээ. Тэр чи алга болсон. За. Хоёр дахь оёо сууж исэн. Оёо ойж чадахгүй сууж исэн чигээр доор ороо барилаад доороо хангалттай гам гавцрах гэсэн чигээр орон ирсэн нөө хөрөвч байхгүй. Хайчсан. Мэдгүй. Тэгэл хайж хайж яваад ирсэн чигээр нөө орны дээр тавьчихсан бос гутал байхгүй. Тэгээ гутал нөгөө нэг хөрөм хоёроо хайж яваад ирсэн чигээр амар каманд нөгөө сандраад амрах гээд гүйсэн чигээр ор байдгүй. Орч яасан. Тэгвэл тэр нөгөө гуц сүнслэн аваад ганцхан пайн ярьж үзсэн. Тэгэж явсаар гол нөгөө хөрмөч олсон. Гутал нь авахгүй. Тэг цагдаа дуудах яах вэ? Ганц үлдсэн гутал нь өмсгөл гарах. Юу? Босч. Босоо бос. Хаана орж чи юу яриад байгаа? Та гур энэ нэг юмныхаа дөр алгуулсан юм олж өг. Гар. Чи нэг ийм л манараа нөхөр байсан шүү дээ. Үгүй яах вэ? Дөнгөж шин зэрэг л байлаа шүү дээ андаа. Гэхдээ ч манай найз одоо гоё төрөж болсон шүү. Гэр өрж чаддаг зэрэг байна уу? Өрхөв бахлалцлыг шилтгэе. Бэлдэг. Би чадна. Яг уу. Тийм, Багдад дандаа имитгээд даалгавар тоглодог гэсэн. Биш ээ, таваан тэгэр.